Өнгөрсөн дугаар дээр би нөө өсгийтэй гутал өмссөн чинь чамайг яаж суудгийг, яаж 2 цаг сууж бичүүлдэг гэсэн өргөдөөд хөөх яаж аймар хэцүү юм биш. Эмэгтэйлэг талдаа л тэгэл явсан л та. Жоохон эмэгтэйлэг талдаа л өөрийгөө авч юм. Харин яаж суух энэ тэр аргаа олохгүй. Гэхдээ аймар гоё. Хичээл зааж болно шүү. Окей. Юу юм чадахгүй. Energy bar. Аа за яа би. Нөгөө ээжийнхээ шидгээд бэлтгэл хийж байгаа нэт нь. Аа за би та бас тэр сайн шидээрэй, сайн бэлтгэл. Бэлтгэлийн өмнө орой нөгөө нэг тавсныхаа дараа идэх нөгөө energy нөхдөг юм. Шоколад юм шүү дээ. Ямар гоё юм. Шоколадтай, самартай, бараг л одоо energy drink. Тийм үү. Аа тийм шүү дээ. Орой ч ядрахгүй зөө. Өө гахлаа. Шууд нэр юм ороод авч. Гэнэт шидмээр санагдах. За ингээд би channel-ыг subscribe дарсан та нартаа маш их баярлалаа. Аль хэдийн 1K өнгөрөөд дараагийн road рүүгээ явж байгаа шүү. Дахиад хэрвээ та нар маань subscribe дарж амжаагүй бол subscribe дараад хонхоо on болгоорой. За тэгээд өмнөх дугааруудыг нь үзээд таалсан гэдэгт маш их итгэлтэй байгаа. Тэгэхээр 5 дахь өдөр болгон бид хоёр үнэхээр бүүм зочинтой, бүүм яриатай, бүүм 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 тесрэлттэй, surprise-тай гоё гоё дугааруудтайгаа та бүхэнтэйгээ уулзах болно. Тэгэхээр энэ удаагийн зочноор таалал. Окей. Намайг тоохгүй бол би одоо яана? Тоохгүй бол хүний царайг яаж харна? LeBron James Washington Wizards гэдэг багтай 2005 онд. LeBron James биш. Washington Wizards гэдэг багтай. Яг Үзэгчдийн хүсэлтээр гэх юм. Тэнгүүт хэн ч хүсээд байдгийг юм гэлээ. Хүмүүс үзэгчдийн хүсэлтээр дахиад долоохон удаа гэж юу ч олон удаа юм те. Яг энэ ярилцлагыг үзэж байгаа те. Миний нэг ганц нэг пост мостыг харж ирсэн хүмүүс байвал те. Жоохон соёлтой байгаарай залуучуудаа. Хэрвээ дахин дахин ийм олон болох юм бол бид нар өөр арга хэмжээ авна. Аа. Бид нар олуула. Яг одоо уйл. Хоёр сайхан охин байна гэхээр нь хоёр сайхан охинтой ярилцъя даа гэж хүрээд ирлээ. Тийм ээ. Энэ бол TV коктейл хамтлагийн Цолмон Баяр ах. Цом ахын дугаар бол үнэхээр сонирхолтой болсон. Бүр час хийсэн дугаар байгаа. Үзэхгүй байхын аргагүй маш их сонин содон мэдээлэл хэлсэн. Цом ахыг та нар мэдэхгүй зөвхөн жүжигчин гэдгээр нь мэдчихсэн бол өөр бусад зарим нэгэн сонирхолтой фактууд эдийн мэдээлэл тэр хүн юу хийдийн гэдгийг манай энэ нэвтрүүлгээс үзэж болно шүү. Тэр ихтэй хэл ийм бас өсгийтэй гутал өмссөн байгаа. <laughs> тэрийгээ байга ярьсан те. Угаасаа л гоё юм чинь. За тэгэхээр энэ 5 дахь өдөр V channel-аар YouTube сувгаар Цом ахтайгаа бүгдээрээ уулзцгаая. Тэгээ нөгөө юун дээр дугаар дээр аймар удаан суучлаа тийм. Яг ингээ гэрлийн үдээс эхэлсэн ингэж юм. Тэр ингээд аймар гоё болчих байхгүй. Гоо тэгжээ тийм. Юу н энэ эрэгтэй гээд байгаа нь бүр гоё. Цаана.